Надад яг Монгол ингээ хамгийн анхны удаагаа хүний хурим дүүрэгдээд ирэхдээ бүр аймар баяртай. Тэгээд Та цай чанаж чадах уу? Яа. Одоо чадахгүй гэж дөө би чи цагаад бол би аягач маш сайн байгаа. Цагаад бол би шалагч бүр язаа талаар чинь. Тэр чи хүн болгон хийдэг шүү дээ. Энэ цагаад бол сайн. Аа, сайн байна уу? Аа, сайхан байна. Хуримын найр хийх гээд байж байна даа. За, hi, welcome back to the vlog. За, би ээж бид хоёрын хамгийн анхны оролцож байгаа хуриманд явах чинь. Ээж одоо хэддэг удаагийн хурим бэ? Зөндөө, зөндөө. Оо, тийм үү. <laughs> Миний Монгол ирсэн хамгийн анхны хурим. Тэгээд одоо ээжтэй орж байгаа бас хамгийн анхны хурим. Ер нь бүх юмны хамгийн анхных байна. Тэгээд тэрэлж бид хоёр явах гээд баахан юмнуудаа авцсан гарах гэж байна. Тэгээ машинд бол ерөөсөө юу ч бүх юм болоогүй. Тэгээд <laughs> бид нар стил машиндаа нүүрээ будсаар явна. 6 Тийм 8:30. За, манай ээжийн дүү, манай өндөр ээж гэж би дууддаг. Мэдэхгүй яагаад ч өндөр ээж гэсэн мэдэхгүй л дээ. Намайг бага байхад их өөрийг нь өндөр гэж одоолаа намайг өндөр ээж гэж дууддаг. Тэгээ манай ээж нь тэгээ охин ч гэсэн өндөр. За, яах вэ? Тэгээд явж байна даа. За, тэр чинь хүртэл 1 цаг 30 минут. Oh, hell Яна. Оо, дэлхэн ангараа нэрээ харуулсан байна. Oh my God. Тэгээ хурим дээр явахгүй замаараа бид дөрөв кофе авт юм уу гэж яриад тэгээд нэг кофе авчихаад ямартай ч эргээгээд оо, за, аймар хөөрхөн хүүхдүүдтэй таарад хуримд явахгүй нөгөө чистэй гялтганаа л. За, эндээс кофе авах гол кофе ичихгүй зүгээр шууд кофе авчаад гурван тавтай нэг американо авъя гэж ирсэн. Гараа. Таны хүүхдүүд бүр аймар хөөрхөн байгаа. A few moments later. Тэгсгэж байгаа сал юм аа тий. Бид нар өөрсдөө тийм юм гэж боддог моддог. Аа, хаста муулаа солиороо. Явж явж байгаа рестораны гадаа чи буцаа салгаагүй байц. Нөгөө залуу чи соос. Тэр л. За, ирсэн яг full outfit байна. Ээж лифтээр ирсэн. Сорбос. Йоо, бас гэс үсээ замаараа янзлуулаад авсан аймар гялтганаар. Үсээ янзлуул. Тийм. За, ингээд тэрэлж. За, ингээд бүгдээрээ нөгөө нэг миний Монголд очиод хийх bucket list-үүдийн нэг box-ын check хийлээ. Тэрэлж явж үзэх байсан. Тэрэлж дээрээ хүрээд ирлээ. За, ийм гоё outfit-тэй. За, ингээд цүнхэн, гутал нь, эмэг нь ингээд бүгдээрээ ингэж асуусан. За, ээж ах болохоор алаа харж. Аа, гоё. Та хажуу тийш хардаа гутлынх нь өсгийг нь өөрийнх нь юутай аймар адилхан байгаа. Дээдлэх. За, ингээ ороо сууч тээ. За, ингээ тэрэлжид нэг юм ирдэг юм байжээ те. Glory Resort гэж газар ирсэн байна. Энд бас хүмүүс хурим муримаа хийдэг юм байна. За, их Монгол өргөө. Түрүү ээжтэй бид хоёр энүүгээр ороод ирсэн чинь шал дэлхий ороод ирсэн байна. Эхлэл хэсгээр нь очингуутаа аймар хөөрхөн wine эдэр авд юм байна. За. Та-тарара та-тарара. Үу. Энүүгээр юу байна харцгаая. За, энэ манай гол гэрлэж байгаа хоёр хос маа энэ үү? Аа, this is cute. За, тэгээ гаднаасаа саяны улаан хавсар ороод гаднаасаа орж ирэхдээ гоё wine эдэр аваад ирдэг юм байна. Одоо жигнэс баярлаа. За, орсон. Яа, cheers. Энэ манай гоё зуушаа идээ сууж байгаа юм байна. Ийм гоё. А, тэр чиний цүнх юм уу? Суудал дээрээ суусан байна. 34 дугаар суудал дээр, 34 дугаар ширээн дээр тэгээ аймар гоё. Оо, сайн уу? Ард болохоор гоё нөгөө нэг хамгийн чухал хүмүүс нь суудаг хэсэг. Тэгээд ийшээгээ болохоор ингээд тайзтай яг тайзныхаа өөдөөс хараад суусан байна. Тэгээд хоол моолны хувьд бүр аймар гоё харагдаж байна юм хөнгөн зууш. Дэлхийн ээлжиндээ. За, тэгээд одоо болохоор нөгөө энд нэг юм гоё юм хөөрхөн нөгөө хүн болгон ирсэн хүн болгондоо юм юу өгсөн байт юм биш үү? Аа, бэлэг, зочдын бэлэг. Тэгээ ямар ч тач яг Монгол ингээ хамгийн анхны удаагаа хүний хуримд уригдаад ирэхдээ бүр аймар баяртай. Тэгээд дараагийнх нь болохоор 9 сарын 3-нд дахиад нэг өөр хүний хурим дээр ирж байгаа байхгүй юу? Тэгээ одоо ер нь үйл ажиллагаа эхлэхэд бэлэн болж байна. Манай баба ах байна. За, За. Аа, сайн байна уу? <laughs> Юу вэ? За, сайн сайхан. Аа, сайхан байна. Хуримын нарийн хийх гээд байж байна да. Баба ахтайгаа уулзсан. Морилон саадсан эрхэм хүндэт байрын зочид та бүхнийг хүрхэн зуур суудлаасаа өндийн босно хэмээн хүсэж байна. Учир юуг өнөөдөр бид танхимд миний урилга задгаар юуны учир хүрэлцэн ирснээ хэлүүлэлтгүй мэдэхийн эзгэлсэн халуун алга ташилтын дор угтан авцгаая. Мөнгөн сарны дор учрал жаргалаа тэгшиж Замбуу тивийн эдгэнд урдын урт замыг нэгтгэж захгүй уудам амьдралын малыг тулгандаа бадраахаар зулсан эсгийн мэт цагаан замаар залуу хосууд маань морилон орж ирлээ. Сүү шиг ариун амьдралын бэлгэний халуун алга ташилтаар угтан авъя. Та бүхнийг хосуудынхаа энэ сайхан гэр бүлд аз жаргал сайн сайхныг хүсээд 30 секунд тасралтгүй алга ташилт өгч хүсэж байна. Ямар хөөрхөн юм бэ? Адилаа бид хоёр яриад л бид хоёр ингээд бас удахгүй багийн дээ. Таал дөрвж их хэрэгтэй. Харин тэгнэ л гэж бодож байна те. Надад дахин 10 жил байна. Йоо, надад ч гэсэн байгаа шүү ер нь. Би 37 тайг гэрлэж бас болно. All right, all right. Аа. 28-ийнхаа энэ сайхан бэлгэдэн мэндийн өдөр цайныхаа нээжийг шинэхэн өрхийн тэргүүн анх баяртай өргөн барьж байна. Ямар хөөрхөн юм бэ? Йоо, манайхан нулимс гожгоод байт юм байна. Ингээ аам аавдаа цай өгч ингээд ингээд гожгоод байт юм. Цайныхаа нээжийг өргөх гэж байна. Аймар сэтгэл хөдлөөд байт юм байна. Нас яваад ер нь нас яваад Та цай чанаж чадах уу? Яа. Чад. Чи намайг чадахгүй гэж дээ. Би чи цагаад бол би аягыг ч маш сайн угаа цагаад бол би шалагч бүр язаат зарчна. Тэр чи хүн болгон хийдэг шүү дээ. Энэ цагаад бол I don't choose to do that, but цагаад. Оо, ард зүгээр бөөн юм болж. Манай Осогч ингээд дөрвөн эрэгтэй хүүхэдтэй гэнэ. Ананд, Ивэл, Соём тэгээд дөрөвдөх нь аймар хөөрхөн нэртэй хүүхэд байсан. Ширээний даргыг маш сайн хүнийг сонгосон байх учиртай. За, ширээний дарга үнэхээр зөв сайн хүн тохирсон тохиолдолд Ширээний дарга. Хуудаснууд дээрээ өгч wine, хоол өгч wine. Yum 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 ёо yum. Ямар вэ? 10-аас 9.7. Сайхан бодлоор гэхдээ хурим найр бүр аймар гоё болдог юм байна. Илүү өргөн, тэгээд бас яг Монголдоо байгаа гэхээр ч тэр юм уу, ингээд маш олон хүмүүс цугладаг юм байна. Доороо иж нэг бараг 250-аас 300 хүмүүс эдэр цуглаад байд юм байна л даа. Тэгээд гайхалтай. За, ногооноос амсаж үзнэ. Юутай байд юм бэ? Pearl-тэй байд юм байна. Энэ аймар cute, хөөрхөн. Okay. Ooh, chocolate kiss шүү дээ. Үгүй, тэгээ би нэг цэцэг шилээр цэцгийн заавал авъя гэж бодож байгаа. Тийм хөөрхөн юм хөөрхөн чихрүүд байд юм байна. Бас зөндөө одоо юм чихэртэй юмнууд хийцэн байна. Milk chocolate аймар гоё юм шүү. За, гоё явж байна. Энэ тайз маань бүр аймар гоё зассан байгаа. За, арагшаа юутайгаа. За, одоо бүжээд гинэ. Арай бодоогүй байна. Хурим хэр болж байна? Хурим их гоё болж байна. Тэ. Гоё чернил ягаан өнгөөр яг гангарсан байна дийлэр. Аа тий. Эмэн чернил ягаан өнгийн мэд нэг гоё зөгтдөг штэ. Манай ганаа ч гэсэн ногоон өнгө их гоё зөгсөн байна. Баярлалаа. Сая бор өнгө л гоё байна гэдээсэн да. Тэгээ магтахаас бас болохгүй штэ. Аа за, бас магтах хэрэгтэй л дээ. Дуучин дашнам ирж дуулж байна. Янз бүрийн урлагийнхан ирж дуулж байна бас. Гоё байна гоё. Тийм гоё гоё хөгжимчүүд бас ирсэн байна тий. Тийм байна. Хөгжимчүүд ирсэн байна. Хурим ер их сайхан болж байна. Унт хоол ер нь бүх юм их элбэг дэлбэг байна. Тийм байна тийм, нээрээ хоол бүр аягүй их гоё элбэг дэлбэг байлээ. Удахгүй бялуу идэнэ. Энэ Тийм аймар дуртай тий. Олон хүн байхад их гоё одоо дайлж байна. Гоё байна. Хүүхдүүд нэг хөөрхөн юм аа, дөрвөн хүүхэд. Харин тийм ээ, дөрвөн байна. Дөрвөн эртээ бага нээр. Яг гол энэ юм дээр ийм хувцас өмсөн шүү. Одоо ер нь жоохон байж байгаад оройн парти мари болох юм чи бүгдээ бас гоё хувцас солиод өмсчээ гэж бодож байна.